За сайн байна уу. Өнөөдөр та бүхэндээ одоо Монгол руу ачаа ачих процессыг контейнер явуулах процессыг товчхон харуулахар зорилоо. За тийм Монгол руу контейнер явуулах гээд ачаануудаа энэ тавцан дээр гаргаж бэлтжиэд контейнерыг хүлээж байна. 40 тонны контейнер ирнэ. За контейнерыг хүлээх зураа ингээд Монгол руу явуулах төгөлдөр хөрөн дээр нах хуман Сэр Монгол аялууд болоод энхүү сууж байна. За энэ ачаануудаа бүгдийг ингээд ерөнхийд нь гараж тавиад бэлдсэн байна. Ачаав нь бол одоо 2 сарын хугацаатай яваад Монгол буудаг байгаа. За энэ явж байгаа ачаав нь бол нэг цагаан сарын өмнөх нь Монголд очино. Хараата дэлтөө харагдаж байна. Орж ирв. Юу орж ирв? Хараач нэг бүгдээр орч юм. Тэгээд яах вэ? Баярлалаа. Тэгээд машаа. Дээшийг харах юм байна. Дээш харах. Дээшийг уучлаарай. Яа. Помар гоо. Жичгэн дээр жоохон уран бүрдчихсэн. Тэр тагааг авчаад болох гэдэг юм.
За төвчхөндөө бол ачаач үйл явц маань нэг иймэрхүү байлаа. За тий ачсан ачаа маань садгүй яваад Монгол төр болтугай гэж өрөөгд. Нөхө бичлэгээ өндөрлөе дөө. Бол ингээд манай найз ингээд ачаа ингээд маш ингээд яг цаг хугацаанд яваад ингээд цаг хугацаанд очдөг байгаа. Тэгээд энэ ачааг бас ингээд те Танаа маань ингээд энэ контейнерт ингээд ерөнхийдөө ачаагаа хэрэгэл. Ер нь бол бат найдвартай ачаа байгаа шүү. Тэгэхээр би өөрөө бол ингээд 2-оос 3 удаа явуулсан тийм хүн байгаа. Тэгээд гоё юм. Ерөнхийдөө тийм л байгаа шүү. Тийм байгаа тийм. Тэгээд ерөнхийдөө банк танаар маань ингээд ачаагаа явуулж гараа. Нэг нэгээ дэмжээрээ монголчууд маань эвтэр охтой өвчтэй шүү гэж хэлээ да. Аа юу хүн ярьчтэй ярьчтэй. Би одоо юу гэе. Бүгдээ бүгд хэлчихлээ тийм. Дэмжээрээ Манаха. За. За. Гүй.